Тусгаарлагдсан Бүгд Найрамдах Монгол Ард Улсын нийслэл, Улаанбаатар хот. Энэ хотын анхны суурь тавигдсаар 320 жил болсон юм а. Ганцхан ардын хувьсгал мандаснаас хойш Улаанбаатар нэрийг олсоор 35 жилийнхээ хөгжилд ийм нүүр царайтай боллоо. Улаанбаатарын өглөө эх орон даяар хөдөлмөрийн шинэ өдөр эхэлсэн баярт мэдээ цуурайтуулдаг. Социализм өрнөн байгуулаж байгаа манай оронд хөдөлмөрийн өдрийн ажил бүхэн ард түмний амьдралын сайн сайхны төлөө зориулагддаг. Хот орноо боловсон тахилга болгож хүн ардын эрүүл ахуйг сайжруулахад чиглэгдсэн ажил ч тогтмол явагддаг юм а. Худалдааны газрууд ч хөдөлмөрчдийг өргөн хэрэгцээт зүйлсээр нь боловсон тахилга үйлчлэхийн төлөө бэлтгэж байна. Өчигдрөөс өнөөдөр илүү, өнөөдрөөс маргааш давуу бүтээл гаргах гэж өрнөн хөдөлмөрийн уралдаанд хүчээ сорьдог манай ажилчид өглөө бүр баяр зориг дүүрэн ажилдаа очдог. Улаанбаатарын ууган үйлдвэрийн нэг аж үйлдвэрийн комбинатаас эхлээд орчин үеийн техник төхөөрөмжөөр тоноглогдсон манай хүнд хөнгөн үйлдвэрүүд ард түмнийхээ өргөн хэрэгцээт эд бараа, хувцас хунар, гэрэл түлш, хүнс зуушийг байнга хангаж байдаг болсон юм а. Хувьсгалаас өмнө юухан дээр ч гэсэн хүний царай харддаг байсан бол одоо тэр байдал нэгэнт өнгөрчээ. Тэгвэл Улаанбаатарын өвөг болсон өргөө болоод даа хүрээний байдлын тухай гадаадын жуулчдын бичиж байсан номуудын хуудсыг сөрхөөд үзвэл хог новшиндоо дарагдсан ядуучуудын орон байр, хоёр хүн зөрөхийн аргагүй тахир нарын гудамжны бүдүүлэг байдлыг дурьдан тэмдэглэсэн байдаг. Түүний дэргэд алтан ганжир нь гялалзсан дуган сүм нэмэгдээд их болсон 600 хамаг амьтны тусын тул гэж амны уншлага хийсэн лам нар олширч Монгол орон даяар 700 гаруй сүм хийд 100 мянга гаруй лам ховорхтой байлаа. Зүүн хүрээний Майдар.. Шарын шашны хороог ард түмний тарих сэтгэлд шингээж байсан лам нар эрлэг номон хаан энэ тэр бурхан гэж арзгар барзгар багтай цамаар айлган сүрдүүлж байлаа. Тэр үед ургаж байгаа цэцэг шиг нялх балчир хүүхдийг хүртэл ном сургаж лам болгоно гээд шашны үзлээр оюун санааг нь хэртээж байлаа. Ертөнц дээр ерөөсөө байхгүй аймшигт амьтдад дүрслэн үзүүлж хүний сэтгэлийн гуай сайхныг эвдэж ч байлаа. Энэ бүхэн бол ард түмний оюун санааг төөрөгдүүлэн мунхруулж, аж амьдралыг доройтуулан сүйрүүлээд хар шар харигсууд харс ядуу ардын нуруун дээр дураараа дургин бүжиглэж байх түшиг түлхэц нь болдог байлаа. Хуучин хүрээний байдал. Зах зээлийн газар ч ийм л байж билээ. Хөдөлмөрчдийг боловсон ёсоор хөнгөн шуурхай үйлчлэх унаа унаш ч байхгүй байсан юм аа. 80 тохой маайдрыг бүтээгээд ч 8 дугаар богдыг залаад ч даа хүрээний байдал өөрчлөгдөөгүй л байжээ. Ардын хувьсгал мандаснаас хойш хотын байдал алхам алхмаар шинэчлэгдэж эхэллээ. 1924 онд улсын анхдугаар их хурлаар Улаанбаатар нэртэй улсын нийслэл хот болсноос хойш зөвхөн нэр нь өөрчлөгдөөд зогсоогүй хөгжил нь шинэчлэгдсээр ирлээ. Албан үйлдвэр, сургууль соёлын газрууд жилийн жилд нэмэгдсээр байлаа. Манай ууган театр болоод соёл ахуйн бусад барилгууд энд тэнд боссоор байлаа. Ялангуяа дайн дууссан 1945 оноос Улаанбаатар хотын барилгын явц шуурхайлаж эхэлсэн юм аа. Хотоо тохижуулах ажилд ёстой 8 настай хүүхдээс эхлээд 80 настай хөгшид хүртэл оролцож, эрвийх дэрвийхээрээ хөдлөж хуучин хотоо шинэчлэх их үйлсэд хүчин зүтгэсэн юм аа. Манай нам засгийн удирдагчид энэ ажлын магнайд оролцон ажиллаж олон түмэндээ үлгэр жишээ болсон юм аа. Маршал Чойбалсан улсын төв театрын барилгын суур тавих хөдөлмөрчдийн цуглаанд оролцож суурийн анхны чулууг тавилцсан юм аа. Нийслэл хотынхоо гудамж талбайг цардаж эхэллээ. Хотоо тохижуулах ажил өрнөх тусам хүний хөдөлмөрийг хөнгөвчилсөн техник ажилд маань нэвтэрсээр байна. Гар хөдөлмөрөөр хэдэн өдөр хийх хүнд хүчир ажлыг хүчирхэг техникээр хэдхэн мөчинд хийдэг боллоо. Энэ бүхэн их зөвлөлт холбоос улс тэргүүтэй ардын ардчилсан орны ах дүү ард түмний өгөөмөр тусламжтайгаар биелэгдэж байна. Улаанбаатараас шинэчлэх ариун үйлсэд манай залуу барилгачид, бүх ажилчид, нийт хөдөлмөрчид нэгэн зорилго, нэгдсэн хүчээр ажиллаж амжилтаас амжилтанд хүрсээр байна. Зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар барьж байгаа 40 мянгатын барилга, их хятадын ард түмний хүч хөрөнгөний тусламжаар байгуулж байгаа 50 мянгатын барилгуудын түрүү ч ашиглалтанд орсоор байна. Барилгын ажил өрнөх тусам барилгын материалын үйлдвэр хөгжиж бүтээгдэхүүн нь нэмэгдсээр байна. 1959 онд нийслэлийн хөдөлмөрчид хэдэн удаагийн өргөн субботникоор нийтдээ 74 мянган хүн өдрийн хөдөлмөр хийж 4 төм 3 мянган шоо дөрвөлжин метр газар шороо ухаж 2 сая шахан төгрөгийн орлого улсдаа оруулсан юм аа. Манай нам засгийн удирдах нөхөд энэ өргөн субботникуудад хөдөлмөрчин олон түмэнтэйгээ хамт оролцлоо. Ардын ардчилсан орнуудын элчин сайдын яамдын тэргүүн ба гишүүд нэгэн адил субботникт оролцож үр бүтээлтэй ажил цуцгаалаа. Хотыг дулаацуулах хоол цэвэр усны түгээгүүрийн барилгын түрүү чинь ашиглалтанд орлоо. 40 мянгатын энэ сайхан байшин барилгууд цөм айлын орон сууцанд зориулагджээ. Урд өөхөндийн сүүмэл зүүлээд сууж байсан өвөг төгшид цахилгаан гэрэлтэй уураар дулаацдаг саруул сайхан давхар байшинд орж үлгэрт гардаг оосор хүчгүй орд харшинд үнэн амьдралдаа суудаг боллоо. Харгис засгийн үед орох оронгүй ядуу хүмүүс хүрдний ёроолд толгой хоргодож байсан бол одоо ардын засаг төр ажилчин албан хаагч хөдөлмөрчин олондоо тохилог сайхан байр сууц барьж өгсөөр байна. Нам засгийнхаа хайр ивээлээр юм бүхнээр элбэг дэлбэг амьдаран аж төрж байгаа манай хөдөлмөрчдийн өдөр тутмын хэрэгцээнд машин уналга, цахилгаан харилцаа зэрэг боловсон үйлчилгээ бэлхэн байдаг. Улаанбаатарчууд бол эх орон нийслэл хотоо бүх ард түмнийхээ хамт хөгжүүлж байгаа манай олон үйлдвэрүүдийн ажилчид, албан хаагчид, мөн сургуулийн сурагчид, оюутнууд юм аа. Улаанбаатарт Оросын суугчдын тоо сүүлийн үед эрс нэмэгдсэнээс хөдөлмөрчдийг хөнгөн шуурхай үйлчлэх ажил нэг адил өрнөсөөр байна. Тайван хөгжиж байгаа манай хотод түүхэд дурсгалын барилгаас бусад нь бараг шинэчлэгдэж байна. Сүхбаатарын ажиллаж байсан хэвлэх үйлдвэр. Ардын засгийн газрын анхны байр Сүхбаатарын сууж байсан байшин. Намын нууц бүлгийн байр. Анхны эмнэлэг зэрэг түүхэт дурсгалын барилгууд Улаанбаатарт байдаг. 40 жилийн өмнө 15 ортой эмнэлэг байгуулагдаж байсан бол одоо 200 шахам их эмчтэй ийм эмнэлгүүд Улаанбаатарт ажиллах боллоо. Бас эмнэлэг соёлын газар жилээс жилд нэмэгдэж ард түмний эрүүл мэнд улам сайжирсаар байна. Сүүлийн үед Улаанбаатарт олон үйлдвэр шинээр байгуулагдсаар байна. Зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар байгуулагдсан жилдээ олон арван мянган тонн гурил боловсруулах чадaltaй гурилын үйлдвэр хүчирхэг техник цахилгаан дамжилгаар ажилладаг юм. Жилдээ 1 сая гаруй хос гутал хийж гаргах чадaltaй гутлын үйлдвэр Чехословак улсын тусламжтайгаар Улаанбаатарт нээгдсэн юм аа. Энэ шинэ үйлдвэр үзэмж чанар сайнтай олон янзын гутлаар ард түмнийхээ хэрэгцээг хангах юм аа. Энэ бас Улаанбаатарын цоо шинэ үйлдвэрийн нэг. Манай залуу ажилчин анги үндэснийхээ үйлдвэрийг улам хөгжүүлэн эх орныхоо эрдэнэс байгалийг эзэмшин ашиглаж элс шороогоор ч ийм сайхан сав суулга хийдэг боллоо. Өдөрт 30 мянган литр сүү боловсруулах хүчтэй сүүний үйлдвэртэй ч боллоо. Энэ үйлдвэр олон нэр төрлийн амтлаг сайхан цагаан эдээгээр Улаанбаатарын хөдөлмөрчдийн хэрэгцээг хангаж байна. Бүгд найрамдах Хятад ард улсын тусламжтайгаар байгуулагдсан нэхмэлийн үйлдвэр ашиглалтанд орлоо. Эндээс Монгол хоньны цэвэр ноосоор хийсэн төрөл бүрийн нарийн бараа элбэг дэлбэг гарна. Ардчилсан Герман улсын тусламжтайгаар байгуулаж байгаа гүн хэвлэлийн газар тун удахгүй ашиглалтанд орох гэж байна. Улаанбаатар хот ардын хувьсгалын жилүүдэд асар их хөгжиж, хуучин дундад зууны үеийн бөглүү хот байсныг өөрчлөн хөгжүүлж байна. Олонтой бол баянтай гэдэг Монгол ардын цэцэн үгээр бид ах дүү ард түмэнтэйгээ бат найрамдалтай байдаг болохоор бид ч баян, тэд ч баян байдаг. Одоо Улаанбаатар олон улсын харилцааны нэг зангилгаа боллоо. Бас нисэх онгоцоор ч олон улстай агаарын харилцаатай боллоо. Манай зол жаргалтай хүүхдүүд аль нь ялахаасаа эхлэн ясэл цэцэрлэгээр шатад дамжин 8 наснаас сургуулиар хүмүүжиж зуны амралтаараа зусланд ингэж сайхан амардаг юм аа. Манай хүүхдүүд эх орондоо социализм байгуулах үйлсэд хэрэгтэй бүхнийг хийх эрдэм мэдлэгтэй хүмүүс боллоо. Жаахан охин Ямаахай одоо эх эмч болоод хүний эрүүл энхийн төлөө мэргэжил мэдлэгээ зориулан ажиллаж байна. Бяцхан хүү Цэрэмпэл уран зураач болоод олон сайхан бүтээл гаргаж байна. Тэр эрээн даашинзтай охиныг Гүнга гэдэг юм аа. Гүнга одоо улсын их сургуульд багшлаж байна. Энэ хоёр дэрсхэн охины намхан нь Цэнд хэвлэх үйлдвэрт тасгийн мастераар үр бүтээлтэй ажиллаж байна. Улаанбаатарын ойролцоо хөдөлмөрчдийн амралтын газар хэд хэд байдаг. Түүний нэг нь сонгино дэх улсын амралтын газар юм аа. Улаанбаатарчууд гар хумхилгүй ажилладаг ч, сурдаг ч, амардаг ч юм аа. Энд одоохон 500 мянгат болох гэж байгаа жолооч Ёнодон өвгөн ажилчинд өөрийн туршлагаа ярьж байна. Албани Монгол хоёр найз ан ман л шатар тоглоод байна. Хоёр хүн тоглож 20 хүн харна гэгчээр ядаж бас хараад авъя. 1959 оны 9 сарын 1-ний өдөр олон улсын монгол хэл бичгийн эрдэмтдийн анхдугаар их хурал Улаанбаатарт нэгдлээ. Энэ их хуралд ардын ардчилсан орнуудын эрдэмтдээс гадна Англи, Америк, Финлянд, Япон, Энэтхэг зэрэг олон орны монголч эрдэмтэд оролцож монгол хэл бичгийн судлалын талаар 10 гаруй илтгэл сонсож хэлэлцлээ. Дэлхийн олон орноос ирсэн монголч эрдэмтэд манай ард түмний уламжлалт соёлын өв санг сэтгэл хангалуун үзэж танилцлаа. Айл хөрш гадаад орнуудад өөрийн долгиог нэвтрүүлж чадах шинэ радио станц удахгүй ажиллах гэж байна. Одон орныг шинжлэх газар ч байгуулагдаж байна. Манай эрдэмтэд огторгуй муудан судлах болоод ирээдүйд хүн төрөлхтөн одон оронд жуулчлах гэсэн хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд хувь нэмрээ оруулах болно. Улсын их сургууль, багшийн сургууль, хөдөө аж ахуйн дээд сургууль, эдийн засгийн дээд сургууль зэрэг соёл, шинжлэх ухаан, урлагийн олон байгууллага Улаанбаатарт байдаг учраас манай нийслэл засаг захиргаа үйлдвэрийн төвөөс гадна соёл, шинжлэх ухааны төв хот юм аа. Улаанбаатар бол ард түмний оюун санааг шинэчлэн баясгагч урлагийн их уулга болсон төв газар юм аа. Бидний өөрчлөн байгуулж байгаа Улаанбаатар маань хөгжлийнхээ эхэн шатандаа яваа залуу хот юм аа. Зах зайдуу газрын өвөрч буучирсан барилгыг ингэж нураах нь саруул сайхан барилга босгохын эх суурь болдог юм аа. Манай Улаанбаатар ойрын ирээдүйд ийм хот болно. Улсаа хөгжүүлж Улаанбаатараа тохижуулахад манай бүх хөдөлмөрчид барилгачдын бүтээлт хөдөлмөр өндөр амжилтанд хүргэнэ..